45 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа нийслэлийн 25 дугаар тусгай дунд сургууль 255 хүүхэдтэй. Энэ сургуулийн авиаслаг сурагчдын нэг нь Инх Сайхан. Энэ охин бусдын адилд уудуулж, зураг зурж, хөгжим тоглох дуртай. Түүний хүсэл мөрөөдөл хязгааргүй. Өөрөө өөрийнхөө дотоод ертөнцийг нээж, бодол санаагаа уралгаар дамжуулан илэрхийлж чадсан энэ охины ирээдүйн зорилго нь өөрийн гэсэн уралнтай болох. Артур Цэлгээс ер нь төрөл бүрийн авиастай хүүхэд үргэсэн өөрийн гэсэн нэг онцлог чадвартай юм 10 хүүхдийг хүлээж авчихсан анх. Тэгэд Их сайхны хувьд бол ер нь тэр цэцэрлэгээс нь энэ хүүхдүүдийн хүүхд юмаа сонсголын хөгжүүлсэн одоо хөгжим тоглох тэр авиас чадрын анх сүрийн тавьдсан. Би өөрийн гэсэн урлантай болъё гэсэн л тийм өрөөдлөө надад хэрдэг. Би өөрийн гэсэн урлантай болох юмсан багшаа. Энэ хөрхийн тулд одоо ямар арга зам, ямар сургуулаар дамжиж яаж өгдөг гэж асууж надад ярилцдаг. Анх сувллын 10 дугаар цэцэрлэгт зураг зурх хүсэл мөрөөдлөө олж авчээ. Инх сайхан охин энэ сургуультай 7 дахь жилдээ суралцж байгаа. Хоёр гараараа зурдаг өндөр чимэг зураачийн удирдлагандор 1 жил хичээлсэн. Энэ хичээл охины зураг зурх урд үйд нь нилээд агц гаргажээ. Инх сайхан охин зурга зурхаас гадна хөгжим тоглох, гар нэхэсэн хичээлдээ дуртай. Зургийн олон уралдаанд амжилттай оролцож байсан, эх орноо төлөөлж олон улсын хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн фестивалд өөрийн дуртай айзаа тоглосон байна. Инх сайхан бол жил болгон зохиогддог хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн дэлхийн чанартай тэмцээнд оролцоод ирсэн. Энэ нь өнгөрсөн жилийн 10 дугаар сард Энтэг улсын нийслэл шинэ дэлхийн хотно болсон хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн уралдаанд очиж одоо Монгол хүүхдийн ямар авьяастай болохыг дэлхийн нийтэд үзүүлж харуулад их өндөр сэтгэлтэй ирсэн. Хүүхэд бүрийн хүсэл мөрөөдөл гэгэн бас дэврэн. Хүсэл мөрөөдлөө биелүүлэх амьдралын сайхныг амтлах тавлан хүн бүрт тэгш бис заяадаг нь харамсалтай. Хэдийгээр Инх сайхан охин бусад хүүхдийн адил хүссэн бүхнийг хийж чадахгүй ч түүнд асар их эрмэлзэл мөрөөдөл бий.